Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн зарим хэсэг заалт Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг маргааныг хянан шийдвэрсэн тухай үндсэн хуулийн цэцийн 2020 оны 2 дугаар дүгнэлтийг хууль зүйн байнгаараа 2020 оны 4 дугаар сарын 28-ны өдрийн хуралдаанаар хэлцлээ. Цэцийн дүгнэлтийг улсын хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч улсын хурлын гишүүн энэ хамгаалалтанд танилцуулсан бөгөөд дүгнэлтэд холбогдуулан улсын хурлын гишүүн Арднаас Эд Нэмдорж нар асуулт асууж санал хэлсэн болно. Улсын хурлаас 2019 оны 12 дугаар сарын 20-ны өдөр батлсан Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1-р хэсэгт энэ хууль заасны дагуу сонгууль товлон зарлахаас өмнө улсын дээд шүүхэд бүртгүүлсэн нам сонгуульд оролцож энэ хууль заасан шаардлага хангасан Монгол улсын иргэнийг Монгол улсын их хурлын гишүүнд нэр дэвшүүлэх хэрэгтэй гэж заасны энэ хууль заасны дагуу сонгууль товлон зарлахаас өмнө мөн хуулийн 28 дугаар зүйлийн 28-ийн 3-ийн 1-р заалт энэ хууль заасны дагуу нам эвсэл сонгуульд оролцохоо илэрхийлэх хугацаанаас өмнө улсын дээд шүүхэд бүртгүүлсэн гэж заасны энэ хууль заасны дагуу нам эвсэл сонгуульд оролцохоо илэрхийлэх хугацаанаас өмнө гэсэн нь Монгол улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 9-р заалтад сонгогдох хэрэгтэй. 19-р зүйлийн 1-р хэсэгт төрөөс хүний эрхчлөлөг ханх хүч хууль зүйн баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж заасныг тус тус зөрчсөн байна гэсэн үндсэн хуулийн цэцийн 2020 оны 2-р дүгнэлтийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хүлээн зөвшөөрөх боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ үндсэн хуулийн цэцийн 2020 оны 4-р сарын 22-ны өдрийн 2-р дүгнэлтийг хилцсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.